Эрхэм ерөнхийлөгчийн маань луйвар хулгай энд тэндээс суулцсаар байна. Шинэ төмөр замын 280 сая долларын хэрэгт холбогдчиход найз ганц хөрүүгээ бугаж орхиод өнөөх нь хэргийг өөр дээрээ үүрээд яваа юм шиг байдал анзаарагддаг. Үнэхээр ч бодит байдал дээр манер бүр өмнө нь 2010 онд улсын хурлын чуулган дээр ингэж хэлж байжээ. 2 жилийн дотор бол бид нар баталгаа өгч байгаа. Энэ дээр өгж байгаа нэхэр бид нар энэ чинь нэг 1100-д орчим зам байж байгаа. Шинэ төмөр замын их улааныг яриад байна л да. 100 км-ээр зам ангиудыг гаргая гэж байгаа. Тэгэхээр далан дээр бид нар ямар тооцоо хийж байгаа нэхэр дөрөв хэлээ. 100 км-ээр нэг зам анги гаргахад бол нэг 11 одоо баригад гараад явж байгаа. Ийм нөхцөл байдал гараад байгаа. За чадахгүй бол тэгээд одоо авах арга хэмжээг авахулахад бэлэн байна. За чадахгүй бол тэгээд одоо авах арга хэмжээг авахулахад бэлэн байна. За чадахгүй бол тэгээд одоо авах арга хэмжээг авахулахад бэлэн байна. За ингэж л хэлж байсан байна. Яалтчгүй түүний оролцоо байсан болж таарлаа. Тэгээд чадаагүй те овоосон шороод үлдсэн. Харин сүүлд орсон цензургүй яриа нэвтрүүлгээс харуул манер ганцхүйгээ хонглоор ороод гарсан болохоор аюулгүй байдлын зөвлөхөөрөө жүлөө тавьсан гэж хэлсэн. Мөн түүнчлэн Баянгол зочид буудлын руу дайрсан дайралт нь сонгуультай холбоотой байсан гэж хэлсэн боловч олон нийтийн сүлжээнд нийтлэгдсэн зарим нэг баримт материалыг сөхөж оруулаад тэр нь бодит байдалтай огт нийцэхгүй байна. Учир нь түүний эзэмшлийн Баянгол зочид буудлын руу тусгаагийнхан дайран орсон явдал нь 2016 оны 4-р сард болсон үйл явдал. Тэр үед ямар нэгэн сонгуул байх вэ? Гэтэл түүнээс хаа хамаагүй өмнө буюу 2015 оны 12 дугаар сарын 24-ний өдрийн байцаалтын протокол дээр сэжигтэн босноо хүлээн зөвшөөрсөн Х Баттуулгын гарын үсэг түүнийг байцаасан ахлах мөрдөн байцаагч ахлах комиссар Батгалзой нарын гарын үсэг дурааж байна. Баримтууд инхүү түүний хэлсэн ярьснаас хаа хамаагүй хол зөрж хэллээ. Яг л нөгөө шинэ төмөр замын далан 9 давхар байшингийн дайтай дээш доош зөрсөн гэдэг шиг. Тэрээр ийм худалч хүн үү? Юутай ч гэсэн тэрээр хариуцлага хүлээнэ гэдгээ олон төмний өмнө амлаж байсан байна. Түүнийхээс дагуу авилгатай тэмцэх газраас түүнд хэрэг үүсгэсэн юм шиг байна. Тэрээр хэрэг цэжигтнээр татагдаж байгаагаа хүлээн зөвшөөрч гарын үсэг зурсан баримт нь олон нийтийн сүлжээнд хадгалагдсан үлдсэн байна. Ийм байтал олон төмний өмнө телевизийн камерын өмнө худлаа яриад сууж байгааг юу гэж үзэх вэ? Шөнө төмөр замын хэргийн хохирол нь 280 сая орчим доллар гэдэг. Түүнийг нь тухайн үеийн ханшаар Монгол төгрөг шилжүүлбэл 560 орчим тэрбум төгрөг болно. Жижиг дунд үйлдвэрийн зээл хэмээх жижиг дунд гаруудын хуваагдсан мөнгийг 3 дахин нугасантай тэнцэх хэмжээний мөнгийг манай ерөнхийлөгч өвөө хийчихсэн байна. Аргагүй л хааны дайтай эдэж хааны бууртай мултарчээ. Жижиг дунд үйлдвэрийн зээлж явах авсан эзэнтэй тул буцааж төлөх юм байна. Төлөөд ч эхэлчихсэн байгаа. Харин манай хаан энэ мөнгийг төлөхгүй. Үүнийг юу гэж үзэх вэ? Та шодрох юм уу? Та бүхэн ашиг сонирхлын зөрчилтэй. Би одоо цааш нь юм ярих хэрэггүй юу?